1995 онд энэ хоёрдугаар Бэрэм гэдэг газар сургууль нэнд байсан юм уу те? Сургууль дээр урд байсан. Урд байсан юм уу? Хоёр дахь. Энэ хоёрдугаар хэрэм гэдэг газар анх сургуульд орж ирсэн. 10 хэдүүлээ орж ирсэн гэнэ тэгээд. Одоо нэг 6 7 болцох гээд байгаа юм уу даа. Хэдэн сар ярьж байгаа л. Уулзах гэж байна. Сар ярьж байгаа. Жолооч, зураглаач, туслах гэх мэтийн ажил хийж явна одоо. Өнөөдөр бүтэн үйлчилнэ дээ. Өнөөдөр бүтэн үйлчлээ үйлчлээ. Ер нь л үйлчлэл өнөөдөр гэлтгүй тэгэл ер нь үйлчлээл явж байгаа. Яг үйлчлэлгүй юм шиг ярьж байгаа. За, сэтгэгдэл ямар байна? Сэтгэгдлөө Тэ? одоохондоо нэг догдолж могдлоо янзралсан юм аа. Догдлохгүй байна уу? Сони тий. Уулзаад харин яах юм бэ? Догдлохгүй байна гэнэ. Уулзахаараа уулзаад яах юм бэ? Уулзаад догдлох юм уу мэдэхгүй. Харин тэрийг одоохондоо мэдэхгүй. Одоохондоо нэг догдлохгүй байна. Багштайгаа л юу вэ? Тэгэхээр ч одоо би чинь нэгдүгээр ангид л багштайгаа уулзаж байсан. Тэрнээс хойш бараг уулзаагүй. Тэгэхээр ч одоо 29 жилийн дараа уулзах гэж байгаа. Нэр нь тэгээд нэг сум байж энд тэнд таардаг юм уу? Ерөөсөө таараагүй. Би чи ер нь 10 жил тэгэл 10 жилдээ байхдаа нэг таарсан байж магадгүй. Нэг хоёр таар нэг хоёр л таарсан байх. Тэгээ ерөнхийдөө оюутан болоо явснаас хойш ерөөсөө таараагүй. Бас нэг 10 гаруй хүмүүс багштайгаа ирж уулзсан. Би чи өөрөө хам богдод байсан учраас ирж чадаагүй, уулзаагүй. Хоёрдугаар ангид ороод урагшаа Батцөмрийн сургууль руу очсон гэсэн үг үү? 10 жил болцоо. За, ийм түүхтэй хүмүүс байна. Ийм түүхтэй хүмүүс уулзах нь дээ. Аль толгой дээр байгаа? Энэ энэ тол. Тэр толгой дээр чинь аль хэдийн асар майхан барьчихсан байгаа юм шиг. Хүн ирж хонсон байгаа. Тэ. За, энэ толгойн дээр уулзна гэнэ. Энэ толгойроо бид нар нөгөө нэгдүгээр ангид байхдаа аягүй их ирдэг. Энэ толгойн доод талд нөгөө аймар том агуй байдаг гэсэн байхгүй. Тэр агуй руу нь орж нөгөө нэг шохоо авдаг. За. Ийм шохоогоор аймар их юм бурхны хийцэн бурхны хэлбэртэй тийм таваг мавг гээд ингээд аягүй их юм байдаг байсан. Тэгээ ирж тэрийг авч нөгөө хагалж шохоо болгож самбар дээр юм бичдэг байсан. Тэр ерөөсөө санаас гардаггүй юм. Яг энэний доор байдаг байхгүй. Тэр юм. Дэги юм болов. За, энэ нэг шар машин явж байгаа юм надаа. Энэ ангийн хүмүүс үү биш. Ийшээ одоо Аа үсэг заасан багш дээр очихоор явж байна. Нөгөө яриад байсан 6 чинь дараа хийж цуглалаа шүү. 6. Нэг нэгээ бараг өстой цаг гарan хоёрыгоо цаг гарan хүлээж байгаа л. Нэг юм 6 л боллоо. Зургуулаа боллоо. Болж аваад одоо л ийшээ багштайгаа уулзна гэнэ дээ. Багш дээр очино гэдгээ бол хэлсэн байгаа хэвээр тий. Аваад хөдөө гаръя гэснээр нь болчлоо. Үгүй ер нь ирэхийг ч мэдэж байгаа юм аа. Энэ өглөө хэлсэн гэсэн. Цэцэг мэцгээ бариад оръё. Цэвэрлэл чи манай энгийн дарга хийжсэн. Тэр зогсож байгаа юм уу? Багш. Хүүхдүүд ерөөсөө нөгөө тал Би өгж байгаа ахгүй гараа оруулаад ингээд. Тийм дээ. Зураглаачин ажилтай болсон. Тав цагаа ингээд цэцэрт болоод ингээд. Үлдээх гэснээр гээд ер нь надад зураг дарах хүн хэрэгтэй байгаа. Энийг авьяас ихгүй өөр юу авьяас. Ангийн. Ангийн дарган лөвтөө. Аа хоёр гоё. Харин тийм ээ. Чи ангийн дарга байсан юм уу? Юугаа Энэ чи ангийн дарга байсан юм уу? Би ангийн дарга байсан шүү дээ. Чи одоо яа буцаацтай. Би ангийн дарга байсан мэдэхгүй байгаа хамгийн гол нь. Сүүл томилчихсон юм шиг. Яг яаснаа мэдэхгүй байгаа даа. Би ангийн дарга байсан. Тэглээ. Чи юугаа дараад нөгөөрэй за. Сүүл чинь эхлээд. Аягаа үүртлээрээ. Яг бэ ирэхгүй. Газар төртөл. Газар төртөл. Газар төртөл. Энд чи машины зэв даа. Мэдэхгүй. Муу юм уу? Багшийн хайл. Лог юм мэдчихэж байгаа. За. За. Багшийг явуулахгүй. Энд явж ийн орж ирж чинь. Одоо 30 жил бид хэдийнхаа 30 жилийн өмнө бид хэдэд анх А үсэг заасан багштай хүндэтгэл үзүүлж ирж байна. За сайн байна уу? Сайн Хоёулаа наадам дээр таарсан байх тийм. Сайн байна уу? Санахгүй л бол явж байгаа шүү дээ. Амар байна уу? Багш намайг шууд таньж шээ. Баян жаа намайг танихгүй байна уу? Цус өгнө багш. Аа, Таньж штэ. Чи өөрийгөө асууч. Харин намайг таних болоо л гэдэг байгаа. Таньж байгаа юм уу багш? Таньж байна. Таньж байгаа. Таньж байгаа. Нэр нь орж ирэхгүй. Нэр нь орж ирэхгүй. Нэр нь орж ирэхгүй. Дэлчгэр. Бат Дэлчгэр. Аа, энэ нь юм байна. Хэн бэ? Хэн? Хүүхэн болов бараг ихгүй байсан. Тэгээд тэр зургийг аваа явсан. Ганц Ганц үхэн. Ганц үхэн. Тий. За тэгээ би шүүцээ. Тэгээл цаашаа. Чи олоолаа ирэх гэж барсангүй. Бүгдээрээ талаас тийшээ ажил зугаалга. Зарим нэг нь хэдийн цаамаа. Тэгээ нөгөө энэ тэндхийн бас ойнууд татсан. Тэгээд хэд хэдлээ. Ой ой гэл. Байж манайхан бүгд ундаамаа зутгах гээл тэгээд дайрлаа. Тэгэхэд ч бас 8 л Бас яа эмчилгээнд явах гээд байна да. А энэ нэг ойд ойд явах. Аа сургууль тийм. Тэгээд Цэвэрлэнгээ. тэрэнгээ үзүүлж хамаагүй. Аа зөв. Цай чи дууссан биш. Зүгээр зүгээр. Аа. Бичгээс юм юу? Танай ангийнхан чинь. Мэдэхгүй ерөөсөө. Харин мэдэхгүй танайг гуйвчгээд энэ групп нээчихлээр гараа явчихсан. Буцаагаад ирээд ороод буцаагаад ороод. 6 сараас хойш уулзсан Уулзсан гэж очлоо гээл. Яриатай гараа яваад яа гараа яваад. Манай энэ жоохон нөгөө эмэгтэй гормон дагуу байгаа. Галгүй одоо эмэгтэй гормон болцсон юм яа. Онцгой гараа гүйшдэг үү? Буцаагаад ирээд оруулчих. Урд юм л дуртай. Хэлээд байгаа шүү дээ. Газ газ газ. Газ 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 гэдэг. Энэ ч аймар хайцтай аймар завгүй байна. Синдэл Яа хэдүүлээ багштайгаа хаан зураг зураалах вэ? Гоё гарч байгаа нэг. Аз жаргалтай сайн сайхан байх гэж дэлгэрийн сайн сайхан байх болтугай гэж Бат багштай. Ингээд эхний өдөр нь 14 өдөр байсан байх. Яа тэгээд. Аа бас манай ангийн дарга үг хэлж байгаа шиг. Хэдэн жилийн уулзалт маань их сайхан болж байна. Тэгээ 20 гаргаж уулзсан гэхээр нь би бас юу л ангийн дарга гэж бодоод тушаал гаргангуут 16-нд асуудалгүй өөр хойшлуулах наашлах юм байхгүй гэж бодоод тэгээ ирсэн. Тэгээ манайхан ангийнхантаа бүгдээр ирсэнд баярлалаа. Ирсэн улсуудаа. За тэгээ зураглаач бас давхар баярлалаа. Багштаа баярлалаа. Тэгээ та бүхэнд уулзаад Эрдэнэ засгийн моног гэж сайхан дууг аяуръя. За ингээ 24-ний. Эрдэнэ засгийн Эрүүгээр зүүсэн. Элэстэ манха. Нутаг. Яа яа. Баярлалаа. Багштай хариулыг хүсье. За ингээд бичгээр байж байгаа ерөөгийнхээ одоо студийн зүгээр гараа. За, багштайгаа уулзчлаа. Энэ хүн багштайгаа уулзаад одоо ийшээ 10 хэдэн жил уулзаагүй багштайгаа уулзаад төсөлж гараад. 10 хэдэн жилийн 10 хэдэн жилийн өмнө уулзсан юм уу? Нэг таарсан. Ингээд бас тавтай уулзаад. Гэхдээ багш намайг танихгүй болов уу гэж бодсон чинь таньж байна. Алтан юм маань байна гэж бай. Аа Сүхбаа манай багшийн нөхөр чинь манай 8 дугаар ангийг төгсгөсөн байхгүй. 2 дугаар ангиас аваад 8 дугаар анги хүртэл манай ангийг авсан багш байхгүй юу нөхөр нь. Тэгээ ерөнхийдөө бол эхнэр нөхөр хоёрын гар дамжиж 8 жилээ Уг нь хоёр багш чинь юм биш үү? тий? Хоёр багш минь байгаа юм. Нөгөө багш дээрээ манай ангийнхаа юу барьсан явж байна юм чи? Ус цэцгнийх нь ус юм уу даа? Цэцгнийх нь ус юм бай. <laughs> Ус юм байна гэнэ. Хааш явчих? Доош орооцсон байхаа. Тэр орооцсон уу? За одоо ийшээ энэ голын эрэг дээр асар майхан бариад найр наадам хийнэ гэнэ. Халуун юм бэ? Аль нь мултраад байгаа? Одоо та би 200-аас аа. Хурлаач яа. Үе үе унчлаа. Юу мултраад байгаа юм бэ? Энийг хараач. Тэгжээ сөрүүхэн болно наадах чинь. Энийг яах юм? Энийг яах юм? Ингээд хараа. Энэ яах юм? Ийм уягаар нь Цагаан уяа наашаад байна даа. Цагаан уяа энэнийх байна. Нэ хүдээ. Энэ тийм уяа байна. Яг яах ёстой юм бол энэ? Энэ уяаг юм. За энэ хоёр ингээд хоёр үзүүрийн юу яаж байгаад тавьчих та. Тэгээд байсан. Аймар сонирхолтой стори юм аймар зэв. Ялангуяа ээгийн дургүй хүргэн Аз энэ хөдөлгөөн ирэх ёстой хүн энийг би ёстой очино. Юу юу. Хэзээ бол хэзээ гэж уулзсан шүү дээ. Юу хийсэн гэлээ. Энэ улаан тэрээ хийдэг болсон билээ. Тий. Зарим тий. Баахан тий. Ирчээд. Аа ирчээд хийдэг болчихсон. Тийм бас байгаад байгаа. Өө ээж минь зоос. Юу хэцүү. Юу энэ чи юу яагаад нэг Юу гэнэ гэх дууссан дууссан. Дахиад авахгүй нөө? Бай. Аа. Дахиад нэг хэлчихэлтэй. Ямар ч хамаагүй олон ширгэн дээр бас өчгөө юм дэмий юм билээ. Бичиж байгаа ш оюунж байгаа дуу хоолойгоо. Оюун жаргал газар анхаарал байгаа байхгүй юу? Надад энэ байгалыг босгож байхдаа бичлэг хийсэн юм. Яа гоё шүү. Тэгээд ингээ маш жижигхэн болгож тогоо хаяг. Яа задсан ба тэгнээс. Юу би өөрөө. Ер нь бид нар ингэж ингэж өдөөс өдөр хүртэл ингэж зорж ингэж нийлж ууж үзсэн юм уу? Одоо бүр дандаа. Тэ. Зураглаач болчих юм байна л даа нэр том юм. Нэр мэр одоо нэр байхгүй шүү зураглаач болчих юм. Аа тэр зураглаач л гэ. Одоо манай танилцсан шүү дээ. Танилцсан шүү дээ. Танилцсан шүү дээ. Одоо танилцсан. Тэр танилцсан. А ер нь мэдэн дээ. Ер нь Цэнгэл Хоёр танилцаач. Би тэр айл идэнэ бид нар ч айл идэнэ. Би тэр чи байгаа. Багын Та 30 жил болж байгаа бол би нэг 15 жил болж байгаа. Бид чи ер нь 30 жилээс илүү штэ. Тэр чинь. Тийм. Манай шиг 15 таа байхад л Монголд асуусан байна. За огш нээж. Би чи 10 онд ирсэн шүү дээ энэ хүргэм бол. Би авахгүй юу? А эхнийхийг зүгээр байж. Хэд хоног? Бага юм. За ингээд Дагаад манай зураглаач тэр дагуу. За ингээд 30 жилийн дараа уулзаж байна. Тэгээд бид бас нийлдэг дээр бас ингээд тэгээр бас уулзсан байна. Тэгээ бас 21 22 гоо бас уулзсан бол бас их гоё байх байлаа. Тэгээ хамгийн гол нь ерөөсөө миний төрөнд бол ерөөсөө уулзаж ярихдаа гол нь тэгээд хамгийн гол нь бол одоо багштайгаа уулзах тэр мөч байлаа. Тэгээ багш минь одоо 80 гарцсан 82 3 болцсон. Одоо хөшөөний насгүй улсуу тийм ээ. Хэцүү. Багшийгаа баярлуулж байвал биднээс А үсгээ залгачаад аа тэр багшаар хобби байд ингээд нэг тиймэрхүү янзтай байхгүй яваад ирсэн болохоор би бас их баярлж явдیں۔ Тэгээ бас өөрөө бас ангийн дарганы хувьд бас сая бол 20-д гаргаад уулзсан юм уулзъя гэдэг шиг үлээ. Тэгэхээр нь үгүй ээ 16 асуудалгүй. За гэр бүлийн төлөө сайхан байцгаая. За. Босон штэ. Яг босон штэ. Hello. За 40 жил 50 жил уулзах юм байна. Яа. 100 жилийнхаа уулзалтыг хийх. Таван гар суучаач. Тэ. Нэг нь яах юм бэ? Яг 6 чи сууч. 6 нас хоёр. Одоо ингээ хоёул байгаа муухай байдаг Муу шиг юм уу? Хөдөр хөдөр. Таваар тоглолт хараад юм уу? Тий. Хөзөрдөх гээд байгаа юм Тоглох гээд байхгүй юу? Аа за. За. Миний онгор мартав. Юу? Юугаагийн тавгийг Мунагаас шууд хийж. Тэр мунагаас. Хайрынхаа тавгийг Суусан сууснаар болчих юм. Одоо ингээ сууснараа болчих. Харин тэр юу гэж Бурцан байж байгаад манай ах чинь ховор ах чинь ингээд чиний сурна гэж юу байдгийг. Явж баас маасаа хай тэрийг ингээ нөгөө байнгын зоддог байсан болохоор ман чинь нөгөө бэлтгэл хийж эхлээд ахыгаа зодох гээд. Ховор ахыгаа зодох чаас талигач байгаа. Нэг нь нөгөө тайрсан саваа аваад Зодохын тулд мань өөрөө аймар бэлтгэл хийсэн байхгүй. Тайрсан саваа. Сууж байгаа модон сандал мандлаа ч юм уу хашаа машаа байнгын нүдээстэй. Миний энэ нөгөө ингээ ариун цэвэр шалгадаг байхад миний энэ үе ингээ тасаар ингээд юу сорив болоод ингээд зузаарцсан. Тийм байдаг байсан. Би чи нөгөө талиг аж ахыгаа зодохын тулд бэлтгэл хийдэг байсан шин мань тэнэг. Аврагч бас Аврах чанга байсан тий. Архи уух тэр асан. Уух болгондоо зоддог. Мөнхийн уугаас та. Түр ханга бас мөнхийн чангараастай л ингээд яваа. Наадын дээр Түрүү 5 м явна л гэдэг байгаа шүү. 150 тэй гიშгсэн чинь өвчмээр мөлөө шүү. Манчд гайгүй явж нэг 120-оос илүү гаргаач. Тэ нэг хонгон чангарсан хүмүүс. Энэ яг 150 та явсан хүн хэзээ ч батлагдахгүй заа юу. Мэдгүй юу? 10 цагт гарч ирсэн хүн 2 цагт юу тэр юу аймар 150 та явсан бол 35 минут шүү дээ. 3 цаг 5 минут 10 цагт гарсан хүн шүү дээ. Тэгээд 2 цагт Тэгээ мань чамтай ярих чинь мань чинь юу орчээ дөрвөн зам орчоод гарч цаг явахгүй байлаа шүү дээ. Хамаг Тэгвэл та хоёр замдаа юу хийсэн? Яг энэ хоёр яг юу хийсэн? Альпард гэж. Чи сууд эсрэг машин суугаад 10 цаг болохгүй ороод ирж юм тийм шүү дээ. Яаж ч бүр урдаас сууцаа ёо. Сая би тэгэхдээ юунаас цагаан хаднаас ердөөс яг ганцаараа ирсэн. Ганцаараа нисч. Угаасаа би нөгөө холын замд хүн авдаггүй. Ганцаараа явсан юм. аа. Гайн тараад наан цанаас зөвхөн амны хэрэг. Йоо яа. Хүн амьтны Тэр орой хөгжмөө тоглосон чангалаад авчихсан. шөнө намайг явах гэж байгаад хүн амьтны явъя барийг манай найз нөгөө яа чи мань хүн явна гэж чинь өгш 2 3 онд хэлчих юм хэлчих гэх тэр яах юм өгш. Бас нэг тэнд чинь бараг нэг зуныг өнгөрөөсөн болохоор тэр авийн такси такси бүгдийг таньдаг. Эжээс бас 150 60-аар яваад юм шүү. Тийм шүү дээ зардна. Тийм шүү дээ. Тэгээ мань чинь ердөөс ганцаараа явна. Тэндээс ер нь ажиллаж байхдаа ч гэсэн би ганцаараа л явдаг. Үгүй амар. Ганцаараа амар. Хөгжмөө тоглосон чангалаад. Нөгөө мань хөгжимтэй явах ганцаараа дуугаал явна. Тийм. Дуу сонсох. Хөгжмөө За буцаж залгаад очин гэж хэлчих юм болдгоо болов уу гэж бодоод байсан. Тэгж хэлээгүүдээ болоод ирээ сууж шээ. Наа чи гоё гүйтэн байгаа хөрөгч. Нэг яах наа чи өөрөө сайн хэлсэн. Та мүү та ирэхгүй байна гэж. 20 гаргаж уулзъя гэж байгаа байхгүй юу? 2 2 хоногийн өмнө тий. Хайр чи би ч буцчих. Тийм юм байхгүй. Тийм. 20 гаргаж уулзсан бол угаасаа багш таарах Би 16 гээд уг нь тавьсан штэ. Бид 16-нд уулзъя гээд. Тэгсний хэд чимээгүй болох дээр нь за явчаад ирье гээд тэгсэн чинь өрдөөс бол уул дугуйл манай хүн чинь ангийн дарга чинь зүгээр уулзсан шүү гээд ингэсэн. Тэгээд за баларсан би ч амжихгүй байна даа гэж бодоод ямар ч байсан. А юу чи яагаа эргээд байгаа юм бэ? Ард чи гол байгаа шүү дээ. Харин тийм бүр хайх юм юу? Би өөрөө байх. Ба өөрөө байхгүй. Бас гомдлоос л чи байхгүй. Өөрөө зурлаа би байхгүй. Би байхгүй. Манийга байвал чи байна л гэж бодсон. Би энд байгаа шүү гэж. Чи стори хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр би байна л гэсэн үг. Би тийм шүү дээ. Байгууллагын ямар нэгэн ажил болсон зурган дээр би байдаггүй. Зургийг би ураасан байдаг. Яг тийм байхгүй юу? Тэр хөдөлгөөнтэй байна. Ээж юм ээж юм. Чи савсгануур зааж тэр байхгүй. Өө тэр ферм дээр ирсэн биш нэг хашаа барих гэж одоо хэд хоног хөгжим ангин болов. Хашаа Хашаа барьсан юм байхгүй. Аа би юу? Миний найзууд сайхан бүгд сайхан явж байна. Болж байна. Сайхан явж байна л гэсэн үг зэ хандаа. Би гоё явж Нэг ууж байгаа чи болохгүй шээ арай хүмүүс нэг уудаг ойлгох. Угаасаа уудна. Өөр уудна. Уух туухтай хүн альд гай. Энэ DJ-гээ солио энэ стори юу ч яваад байгаа юм. Арга арга стори хийсэн юм шүү дээ. Замын цагдаа магдаа гээл юм яваал. Эйгүү эйгүү усууд дуусгаад байна. Танихгүй шүү. Өмнөхийн таньдаг байсан одоо шинэ ирсэн гэж танихгүй шүү. Одоо бариагүй шүү. Жолоо сол байгаа шүү. Мань нүг нь одоо эргээд 11 2-г буцсан гэсэн чинь одоо буцахааргүй болж байгаа шиг байна. Уугаад ирсэн. Гоё шаш. Ирснээс чингээд шууд өгөөд ирсэн. Тэр юм дураагүй. Харин тэгээд өө уутаа ус чи асуучлаа. Гол дээр ичээд амар тэнэг. Үхээ ассан байна уу? Гаас гав. Зөндөө уугаа шиг шээсэн байна. Шууд онцсон дээрээс шууд шаач. Ха? Уут дууссан юм чи одоо. Байлгүй. Буцаа.